Хүмүүс Эдигийн Instagram хуудсуудыг хараад өнгөрсөн 7 хоногт топ 4 баг ямар баг байх вэ гэдгийг таамагласан. Тэгтэл юу болсон бэ гэхээр Солонгос, Япон, Монгол, Австрали багууд топ 4 багт шалгарсан. Бүр нэг ч таамаг алдалгүйгээр. Харин сүүлийн шатанд ямар хоёр баг нь тунаж үлдэхийг эрдэмтэд маш сонирхолтой дүн шинжилгээ хийжээ. За, hi guys, дараагийн бичлэгээр тавтай морил. За, тэгэхээр энэ удаагийн дугаар дээр хэдүүлээ сүүлийн үед нэлээд шуугиулаад байгаа. Physical Asia гэдэг тэмцээний маш сонирхолтой жигтэй юмнуудыг ярих болно. Ялангуяа энэ удаагийн дугаар дээр болохоор Австрали баг үнэхээр ялна гэдэгтээ өөртөө маш их итгэлтэй байсан боловч эцсийн үр дүндээ бүр баларч орхисон. Тэгээ зогсохгүйгээр бусад орнуудын хүмүүс болохоор энэ Солонгос улсыг сүүлчийн үхлийн тоглоомын тохиргоог урьдчилан таасан юм шиг үйлдэл бол гаргаснараа одоо бүх хүмүүсийг бол гайхшруулж орхисон. Тэгээ зогсохгүйгээр одоо сонирхолтой юм юу гэхээр сүүлд гарсан 7-9 дугаар анги дээр болохоор энэ тэмцээнийг үзэж байгаа хүмүүс дундаас маш хачин жигтэй зүйлүүд бол анзаарэгдсэн юм байна. Тэгээ болоогүй Эдигийн сториноос болоод одоо таасан дөрвөн баг нь зөв таарсан учраас дараагийн одоо финалд шалгарах хоёр багийг хүртэл хүмүүс болон одоо спортын тамирчид эрдэмтдүүд хүртэл таамагласан юм байна. Би бүр энийг сонсчоод бүр өөрөө бүр хүртэл гайхсан. Тэгээ манай монголчуудыг бүр бас нэлээн аймар хэлсэн байна лээ. За, тэгээд өмнөх таамаг нь биш учраас дараагийн таамаг нь юу болох талаар яг одоо хамтдаа мэдэж авцгаая. За, тэгээд энэ миний өмнө оруулж байсан дугаар бас үнэхээр сонирхолтой дугаар байх болов уу гэж бол итгэж байна. За, тэгээд бичлэг эхлэхээс өмнө та лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй бол subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. Намайг үздэг хүмүүсүүдээс 80% нь ерөөсөө subscribe дарж үздэггүй юм байна лээ. Та минь subscribe дарж бас лайк дарж үзэхээ битгий мартаарай. За, хамтдаа бичлэгэндээ орцгооё. Энэ дугаарын спонсороор Kavar брэнд хамтран ажиллаж байна. Kavar нь цэвэр органик жимсээр хийдэг. Түүгээр зогсохгүй дангаар нь идсэн ч хоолныхаа дараа идсэн ч үнэхээр тохиромжтой юм байна лээ. Дотроо маш их жимстэй учраас амт үнэр бүр үнэхээр янзын юм байна лээ. Надад энэ cherry-тэй төрөл нь үнэхээр их таалагдсан. Тэгээ та хэд маань олон төрлийн сонголтоо хийгээд гэртээ хэрэглээд үзээрэй. За, тэгэхээр хамтдаа Япон улсаас эхэлцгээе. Японы баг болохоор дараагийн шатанд бол шалгарч чадсан. Гэхдээ хамгийн их анхаарал татсан зүйл нь юу вэ гэхээр 44 настай Yoshio Ito гэдэг хүн гэж эрдэмтдүүд бол үзсэн юм байна. Гэхдээ мань хүн болохоор залуучуудыг бодвол үргэлж тогтвортой, хурдтай, хүчтэй байгаа нь бол хүмүүсийн анхаарлыг бол татж чадсан. Battle Ropes дээр болохоор бүр хоёр удаа ороод Австралийн Элионоос илүү хэмнэлтэй тактикаар бол давж чадсан. Хүмүүс болохоор энэ тамирчны нууц нь болохоор Kettlebell-ийг одоо доороос нь дээш өргөдөг. Ингэснээр болохоор мөр болон булчинд болохоор бага ачаалал очдог. Бүр яг бейсбол шиг техниктэй хүн гэж бол дүгнэсэн юм байна. Тэгээд болоогүй Японы дараагийн тамирчин болох одоо Соши Хашимото гэдэг хүн болохоор 34 настай дэлхийн хэмжээний одоо жүдочин. Гэхдээ Япон багаас болж хүмүүс их ууралсан нэг зүйл байгаа юм байна. Торрен Fall дээр одоо төхөөрөмжийн асуудлаас болоод Японд дахин нэг одоо боломж олддог. Ингэснээр болохоор хүмүүсийн дунд одоо шударга бус өрсөлдөөн гэж одоо дүгнэлт гаргасан юм байна. Яагаад вэ гэхээр одоо тэд бүгд одоо ялалтын хугацаагаа мэддэг байсан болохоор одоо хэр хэмжээнд тэсэх ёстойгоо одоо мэдчихсэн. Тийм учраас энэ тэмцээнийг үзэж байгаа ихэнх одоо Ази хүмүүс болохоор нэлээн одоо дурамжхан байгаа юм байна. Гэтэ ингээд яг бодоод үзсэн чинь нээрээ Япон улс ингээд тэр тэмцээн дээр хойшилтон штэ. Япон тэр тэмцээнд одоо хойшлолгүйгээр орсон болвол нэлээн төсөөлөөгүй үр дүн бас гарч магадгүй байсан байх тий. Гэтэ хүмүүстэн дуруу хүргэсэн зү манай монголчууд бол нэлээн том давуу тал өгсөн л доо. Энэ бол үнэхээр манай Монгол бол нэлээн ашигтай. За, одоо болохоор маш сонирхолтой дэлхийн өнцөг булан бүрээс одоо үзэж байгаа хүмүүс болон эрдэмтэд одоо тамирчид болохоор манай монголчууд дээр бас коммент хийсэн байна. Энэ тэмцээнээр дамжуулан нэлээн интернетэд шуугиулаад ранк бол өндөртэй байгаа юм байна. Энэ 7 оны дугаарыг харах юм бол Австралийн хугацааг болохоор хоёр дахин одоо даблдаж ялсан. За, манай Монгол MVP нар гэх юм бол Энхоригол, Ажээсүрэн, Орхонбаяр болон Лхагвачар бол орсон. За, Энхоригол тамирчин дээр болохоор ямар сэтгэгдэлтэй байгаа вэ гэхээр 29-д MMA-с одоо эхэлсэн уурхайчин болон мориноос одоо хүч авч өссөн жинхэнэ тэсвэрийн мангас гэж бол дүгнэсэн юм байна. Тэгээ болоогүй зэрлэг азаргыг одоо номтгож чаддаг гэдгээрээ монголчууд болохоор үүнийг одоо нотолсон гэж бол комменттэй одоо байгаа юм байна. Харин Ажээсүрэнг болохоор Аз ТV мөнгөн медальтай жүдочин бүх багийн одоо эрчүүдтэй бараг л амаа нь үзэх ганц эмэгтэй гэж бол дүгнэсэн юм байна. Харин Орхонбаяр аваргыг болохоор бүхийн аварга, багийн одоо стратеги боловсруулалтыг тарих, тэсвэр тэвчээрээ одоо хаан гэсэн сэтгэгдэлтэй байгаа юм байна. За, харин Лхагвачар артист дээр болохоор бүр хэдэн цаг одоо утас ширтэж байгаа юм шиг одоо тэмцээндээ бол оролцсон гэсэн бол тайлбартай байгаа юм байна. Туркийн залуу болон Японы охин хоёр түүнийг одоо бүр багшаа болгочихсон бүр яг таг дуурайж байсан ба үүгээр болохоор Ази тивд манай Монгол улс үүгээр илүү юм а гэдгийг одоо нотолж харуулсан үйл явдал гэж дүгнэсэн юм байна. Гэтэ үнэхээр л нээрээ сүүлийн хэсэг дээр туршлага, стратеги, тэсвэр тэвчээр дээр манай монголчууд нэлээд илүү гэдгийг одоо тийм хэсэг одоо гарсанд үнэхээр их баярласан. Ялангуяа бусад орон манай монгол хүмүүсүүдийг дуурайна гэдэг бол яа ялчгүй гадаад хүмүүс ингэж дүгнэнэ гэдэг бол аргачгүй юм да. За, харин Австралийн хувьд болохоор хүмүүс юу гэж дүгнэж байгаа хамтдаа мэдэж авцгаая. Хүмүүс болохоор Австралийг болохоор финалийн шатанд хангалттай орох хэмжээний баг гэж бол бодсон. Гэтэл болохоор хамгийн том алдаа нь болохоор Battle Ropes дээр одоо гарсан. Энэ тэмцээн дээр Эди явуулсан маш том буруу алхам гэж бол хүмүүс үзсэн. Яагаад вэ гэхээр Эди бол удаан олон давталтай. настай Кардоны төрөлд болохоор тэг гэж бол хүмүүс хүлээн зөвшөөрөлттэй бол байсан юм байна. Харин тамирчид болохоор Кателинийг одоо Эдигийн оронд оруулах байсан. Түүнийг болохоор кардио болон хүч хослуулдаг тамирчин учраас Эдигийн оронд оруулсан бол нэлээд өндөр амжилт үзүүлэх байсан гэж хүмүүс таамагласан юм байна. Дараа нь болохоор Элонийг хоёр удаа оруулсан. Гэтэл багийнхан хамгийн хурдан хөдөлдөг нь Whittaker бол байсан. Тийм болохоор ихэнх хүмүүс болохоор Элоны оронд Whittaker-ыг оруулах байсан штэ гэсэн бол нэлээд харамсалтай одоо сэтгэгдэлтэй байсан юм байна. Гэхдээ нээрээ Австрали бол үнэхээр ялах боломж бол байсан. Тэгээ та нар бодож үзсэн үү? Австрали хэтэрхий өөртөө аймар итгэлтэй байсан тий. Хөндлөнгийн зүгээс үзэж байгаа миний хувьд болохоор Солонгос, Австрали хоёр шал эсрэг төрлийн багууд байсан. Яагаад вэ гэхээр Австрали бол өөртөө маш их итгэлтэй байсан. Харин Солонгос болохоор эрсдэлийн менежмент нэлээд сайтай баг болвол Солонгос улс болов уу гэж бол дотроо бол бодож байна. Та хэд маань юу гэж бодож байна? Коммент дээр бас бичиж үлдээгээрэй. За тэгээ сүүлийн баг бол Солонгос улс дээр одоо хүмүүс ямар сэтгэгдэлтэй байгаа вэ гэхээр ихэнх хүмүүс болохоор Солонгос багтаа одоо амар тайвныг өгч чадсан хүн болохоор Амоти гэж бол хүмүүс үзсэн юм байна. Солонгосын баг болохоор үхлийн тоглоомын бүтцийг урьдчилан бол таамаглаж чадсан. Тэгээд гол хүчнүүд болох Амоти, Дон Хён, Сунг Пин гурвыг одоо Death Match-д бол үлдээж чадсан. Үүнээс болохоор интернетээр conspiracy буюу одоо хуйвалдаан тараад эхэлсэн. Профессор нь Солонгост одоо хэлсэн юм биш биз? Яагаад одоо Австрали, Япон буруу таасан байхад зөв таадаг билээ? Гэх мэт одоо хуйвалдааны одоо таамаглалуудыг бол дэвшүүлсэн юм байна. Манай Монгол багийн одоо ахлагч болон Орхонбаяр аварга болохоор бас таамагласан учраас энэ бол ухаалаг үйлдэл юм а гэдгийг одоо зөв талаас нь тайлбарлахад нөлөө өгсөн гэж одоо хүмүүс дүгнэсэн юм байна. Тэгээ болоогүй нэг бас асуудлыг хөндсөн. Тэр нь юу вэ гэхээр саг тос дээр Филиппин багт том шударга бус байдлыг бол гаргасан гэж үзсэн юм байна. Жастин болохоор бөмбөгнүүдээ Эдигийн хаясан тал руу алхаад авчирдаг хэсэг дээр нь болохоор хүмүүс илүү их энерги зарцуулах хэрэгтэй байсан штэ гэсэн тийм гомдол дэвшүүлсэн байна. За тэгээ эдгээр баримтуудаас үндэслээд эцсийн шат буюу одоо үхлийн тоглоом дээр хүмүүс аль хоёр баг нь тунаж үлдэх талаар бас нэг сонирхолтой таамаг дэвшүүлсэн. Энэ таамаг дээр итгэж байгаа хүмүүсүүдийн өмнөх таамаг нь биелсэн учраас энэ таамаг бол баталгаатай гэж бол нэлээн одоо итгэлтэй байгаа юм байна. За Япон болохоор эцсийн шатанд бол орчихсон. Солонгос болохоор аюулгүй гэж үзээд харин Монгол болон Австралийн үхлийн тулаан өрнөнө гэж бол хүмүүс таамагласан байна. За харин спортын эрдэмтэд тамирчид нь юу гэж дүгнэсэн бэ гэхээр Австралийн үлдсэн гишүүд болох Дом, Кателин, Алекс болвол Монголын одоо Энх-Оргил, Ажээ Сүрэн, Орхонбаяр гурвыг бол дийлэх шанс бол байхгүй гэж бол дүгнэлт өгсөн юм байна. Гэхдээ зарим үзэгчид болохоор Австралийн эмэгтэйчүүдийг бас дутуу үнэлж болохгүй шүү гэсэн тийм бас комментууд бас нэлээн их байгаа юм билээ. За миний хувьд болохоор би энэ таамаглалд бол нэлээн санал бол нэг байна. Би үхлийн тулаанд болохоор мэдээж Монгол Австрали хоёрын аль нэг баг нь Солонгостой өрсөлдөөд хоёроор гарч ирэх байх. Монгол илүүрхэн гэдэгтээ би бол яалтчгүй энэ таамаглал биелнэ гэдэгт бол итгэлтэй байна. Харин Монгол гарч ирээд Монгол Солонгос хоёрын тэмцээн өрнөвөл та хэд мэдсэндээ яг эцсийн шатанд ямар хоёр баг тунаж үлдэнэ гэж бодож чинь бас коммент дээр бичиж үлдээгээрэй. Хэдүүлээ дараагийн дугаар дээр таамаглал маань биелсэн байна уу гэдгийг хамтдаа шалгаж үзье те. За тэгээд энд хүрээд дугаар маань өндөрлөж байна. Та бүхэн таалагдсан бол лайк дараагүй лайк дараа, subscribe дараагүй subscribe дарж дэмжихээ битгий мартаарай. Иймсэн сонирхолтой дугааруудыг та бүхэн цаг алдалгүй хүргэж байгаа болно. За тэгээд дараагийн дугаар дээр уулзцгаая.